Гашуун Сухат автозам компани нь 5 толгой нүүрсний бүлэг ордоос Гашуун Сухат бомб хүртэлх экспортын тээврийн зориулттай хатуу хүчилттэй автозамын засвар арчлалт ашиглалтыг хариуцах үндсэн үүрэгтэй. 5 толгой Гашуун Сухат чиглэлийн автозамын замын хураамжийн орлого төвлөрүүлэлтийг бүрдүүлэх хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах ажлыг гэрээний үндсэн дээр гүйцэтгэдэг ба нийт 125 ажилтнтай. Ажилчдын 90% нь орон нутагт, 10% нь Улаанбаатар хотод ажиллаж байна. 24 цагийн туршид бүртгэл, хяналт, шалгалтын ажлыг тасралтгүй зохион байгуулж байна. Монгол Улсын засгийн газрын 2013 оны 299-р, 2014 оны 133 дугаар тогтоолыг тус үндэслэн Эрдэнэс Монгол компани төлөөлөн удирдах зөвлөлөөс ухаан худаг Гашуун Сухат чиглэлийн хүнд даацын хатуу хүчилттэй автозамын ашиглалт, үйлчилгээ, засвар, арчлалт, хамгаалалт, байнгын бэлэн байдал, аюулгүй найдвартай үйл ажиллагааг хангах үүрэг бүхий Гашуун Сухат автозам компанийг 5 толгойн ордод олборлолтын үйл ажиллагаа явуулдаг хуулийн этгээдүүдтэй хамтарч байгуулахыг үүрэг болгосны дагуу Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 40%, Энержи ресурс компани 40%, 5 толгой хувьцаат компани 20% хувьцааг тус эзэмшин Гашуун Сухат автозам компанийг үүсгэн байгуулсан түүхтэй.